Szállás szótrúcs. Erről most tarathatsz. Zá. Zá, vagy szaksá. Zá. Tarányom, baksz meg. Unukós, hurcis, na, áta. Unukós, a lutr, gyűrűt, mint fény, csak a hága, vagy szem. Tétheni, hurcis, mint a érte. Volt a csitén, én szokint, ha elgyvartak szintén, tétheni, ne? Szá. Jó, Посылка, помогает просто внутренний душевед, говорит, мне авсон, вот он, если вот додачим, додачим, они садим хвал, вот, а он посыл сургал, как сэндим, если ты авсон, ты это бич, то есть, ярэл левчатый, вот, вот, бичин, заид вас, чак, нарахун, эндос, чилчия, додачни, додачни, үрдүүлэгч бүх элементүүдийн дотроос хоолой тавих сурган хүмүүжүүлэх ухааны практик дуучны амьсгалын асуудал илүү асуудалд одоо илүү тавих шаардлагатай байдаг тавьдаг гэж одоо ойлгодог. Тэгээд дуулачийн урлаг бол миний хувьд бодоход ерөнхийдөө бол хүний биеийн анатомийг судлах асуудал гэж бодоод. А манай багш нарын болон одоо бичиг ном үзэж байхад бол дуулачийн урлаг гэдэг бол амьсгалын урлаг юм аа. Дуулачийг одоо дуулачийн амьсгал хүний амьсгалыг судлах асуудал гэж ярьдаг. А энэ дээр бол миний нэгэн одоо тавих одоо бас юу одоо нэмэлт одоо санал бол дуулачийн урлаг гэдэг бол юу гэсэн хүний бие анатомийг судлах асуудал. Энд бол резонатор орн амьсгал. А нэгдүгээр тэр дотроос хамгийн нэгдүгээр асуудал одоо энэ сургалт бол амьсгалын сургалт юм гэж бодож байгаа. За тэгээд мэдээж одоо энэ бас одоо нэг тодорхой хэдэн юутай бүлэгтэй ч гэдэг юм уу одоо юу дугаартай байх хэвээр тэгээд дистратаар байх хэвээр тэгээд нэгдүгээр бол амьсгал авах. Энэ бол зөв амьсгал авах гэдэг одоо зүйл бол зөвхөн дуулаачаас гадна одоо дуулаачийн мэрэгчлэр одоо ажилдгүй хүмүүс бүртэл одоо заавар одоо шаардагдах ёстой нэгэн зүйл гэж бодож байгаа. Тэгээ амьсгал авах гэдэг бол ерөөсө хамгийн одоо хүнд бол ерөөсө хамгийн эхний шатанд одоо маш зөв амьсгал зөв дууралт байдаг үе бол ерөөсө хүн эхээс төр хүн. Энэ үед одоо жишээлбэл ерөөсөө яг цэвэр одоо зөв амьсгалтай, зөв техниктэй дууралттай. Хүүхэд одоо жишээлбэл ойлоход хилний одоо тэр хонхорхой байдалтай байж байгаа тэр час хийсэн дуулал байдаг. А тэр бол амьдралын явцад хүн дандаа гажуудалд орж. А тэр хүүхэд одоо жишээлбэл яг цэвэр хилээр амьсгалж. Одоо тэр бидний яриад байгаа нэг дихааны өөрчлөлт гэж бас тэр өөрчлөлт бол яг нам ёсныхоо дагуу даралттай байдаг. Цэвэр яг амьсгал. Гэх мэтлэнгийн одоо энэ юу болоод одоо тэгээ амьдралын явцад бол өөрчлөгдөж бид бүхэн одоо өсөх насныхаа явцад юу яадаг юм хэлдэ одоо зажаат гэж ярьдаг шүү дээ гаж удах тийм юунд ордог. Ингээд бол хүн цэежний амьсгалтай болж байна. Хэлийн амьсгал шүү. Цэежний амьсгалтай болж байна. А тэгээд дээрэс нь одоо энэ дуулаачдыг бол одоо юу яадаг шүү одоо хэвлийн амьсгалтай. Хэвлийгээрээ бол хүн таван цол эргэтнэрээ бол амьсгал авах зүйл байхгүй. Тэр бол зөвхөн үрчээд доош нь ярьж байгаа. Энийг бол одоо би сэлэх шаардлага бол байхгүй гэж бодож байна. Тэгээд. За, ялангуяа бол одоо энэ амьсгалын урлагийг бол судлахад одоо манай чиглэлд таа бүхэн бүгдээр нь хэлж байна. Дуучин байна. Үлэр өчмчтэй. А тэгээд одоо энэ магтаал хайлдаг байна хүмүүс байна. Хөөмжтэй. Хөөмж бол тустад байл төгчих энэ төрөл бол бас амьсгалын төрөл жанр нь өөр шүү дээ дуулаач. Яагаад гэвэл тэр нь бол дүлт нь өөр байх чинь. За ингээд энэ одоо нэгдэх одоо энэ амьсгал авах тухай одоо нэгдэх зүйл төрөл зүйл нь юм байна. За энэ зөв амьсгал авсан, хөвлийд авсан уушгины одоо уушгинд ирсэн амьсгал түгчих гэж одоо маш гол асуудал
Энэ төгжлтийн процессыг бол одоо голлох үүргийг гүйцэтгэдэг эрхтэн бол хүний таван цул бөгөөд сэжний хөндгийн одоо энэ хоёрыг тусгаарлаж өгдөг өрц. Энэ өрц бол ерөөсөө голлох үүргийг гүйцэтгэдэг. Энэ өрцийг бол одоо бид нар одоо ингэж практик дээр одоо бид нар хичээлийн явцад өрцгийг одоо номон дээрээс одоо ингээд зураа тавьчих болно. Практик дээр зүгээр цаас харандаа аваад хийх юу зурж оюутнд одоо сурагч суралцагчдад одоо ойлгуулахад маш төвхөнтэй асуудал байдаг. Жишээлбэл одоо ингээд хүний сэжний гадна болчин хана хэлбэрт яадаг. А өрц маань болохоор одоо хүний бие дотор бол байхдаа ийм саран хэлбэрт хагас болж ингэж байсан амьсгаар одоо энэ өрцгийг доош нь дарж ингэж доош нь ингэж дарж өгч үзэх юм ээ. Хевлийн амьсгаа гэдэг юм бий болж байгаа. Түүнээс хүн хотоодор амьсгална гэж байхгүй шүү. Тэр үед процесс цээжний хөндөй зайтай болж уушиг сундаг. Уушиг сунж байж гэмэж нь бид нар нөгөө ердийн ихсэн амьсгаанаас илүү амьсгаа авч. Одоо тэрнийг бол төгжих энэ процессыг бол төгжих гэж байгаа тэр юу ч одоо яг ор энэ юу энэ төгжлтийг бол гүйцэтгэх гол эрхтэн бол одоо тэр юу вэ? Өрц. Тэр саран хэлбэрт юм байсан юм ингээд төгжчихдээ. А тэгвэл тэнд мэдээж амьд бодгаад би юм болохоор тэнд бол үүштэ. А өрцгөхлөр бол бид нар бол нүдэндээ төсөлж шүү дээ. Хайлсан гадар гутай. Өрцөн л юм аа. Нил шүрмс. Тэгэхээр тэрний зөв төгжхийн тулд чөлөөтэй итвэхтэй энергитэй зөв төгжлөлт ийм байх хэрэгтэй. А тэгэд энэ одоо төгшөлөөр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 ө
За цаг явах вэ? За жишээлбэл тэр нөгөө би нөгөө зурж үзүүлнэ гэсэн шүү дээ, тийм ээ. Тэр зурж үзүүлэх бол яг одоо миний сайн хэлдэг юм. Тэр энэ ийм юутай юу доош нь дарж ингэж байна. Тэрнийг бол ерөөсөө тэжээг ингэж дураад одоо хэвдээ яваад тэгэл ерөөсөө л сарачаад зурчих нь шүү дээ. Дохо ерөөсөө захын хүн хөөхт өртлөө. Ийм сургалт байгаамаа. Энийг бол зөвөр нь жижигхэн гэж ойлгож ерөөсөө болохгүй юм. Бид нар энийг айгүй нарийн асуудалж гарах хэрэгтэй байна. За танд нэг минут өгсөн байна шүү. Өөртөө. За тэгээд одоо товчхон явчих. Дүүлэлт. Нөгөө төвдсөн амсгай гэж дүүлж байна. А дүүлэлтээ ялангуяа дээд доод болон өнгөнд одоо буруу дүүлэлт. Буруу дүүлэлт гэдэг бол энэ шүү дээ. Одоо нөгөө чинэрх одоо энэ хүний цус дэшээ хөөрөх тийм ээ. А энэ асуудал. Цээжиг бол чөлөөтэй байлгах дифрагм буюу өрцөг өрцөнд анхаарал тавьж идэвхтэй бөгөөд чөлөөтэй дарна. Энэ бол ялангуяа дээд өнгө, дээд доод өнгөнд шаардлагатай. Энэ зөв дүүлэлт. Дээд өнгө, дээд доод өнгийг гэж та амьсгаа хөрөхгүй байх гэж хүмүүс яриад байдаг шүү дээ. Дээд өнгөнд бол ерөөсөө энэ бол амьсгаа бол шаардагдахгүй. Дээд өнгийг авлаа өглөө тухайн байдлаар ерөөсөө өрцөнд идэвхтэй ажиллахад л амьсгаа бол явж байдаг. Хамгийн гол амьсгаа шаардагдах нөхцөлтэй юу хэлбэр бол ерөөсөө доод өнгө. Доод өнгийг бол цээжийг одоо юутай холбож доод өнгөнд бол амьсгаа бол шаардлагатай хэмжээгээр зөв зарцуулах. За ийм нэг асуудал. За амьсгалын дасгалууд бол ойлгомжтой шүү дээ. Одоо манайхан бүгдээрээ тайван байдал өөрчлөлт дарж инженеэр ингээд одоо нэгдүгээрх нь одоо лаа үлээг янз янзын одоо хоёр лаа үлээг гэдэг нь шүү дээ хоёр юм. Яг хуваарлалтын хэлбэрээр үлээ. А нөгөөх нь бид нар одоо стаката дасгал өгдөг шүү дээ. Хөө. Тэр шиг лаа шууд үлээг. Унтарт. Ийм хоёр юм зэн. Дасгалын хувьд тийм ээ. А тэгэд энд биш одоо жишээл мөнгө үлээг. А тэгээ би одоо жишээлээ тэнд л шүү дээ. Одоо амьд амьдны одоо юм дээр бас жишээ авч амьсгалын үйлээр бас хичээлдээ за хэрэгэлдэг л дээ. Хоньны гүзээнд одоо ус хийж. Ингээс хэсрэхэд тэр гүзээ яаж цөлхөх юм бэ? А тэр нөгөө чөлөөтэй байдал нөгөө амьсгааны юу уушгины тэр одоо хөдөлгөөн. Тэр а настай хүмүүс одоо жишээлбэл настай одоо нэг 80 гарцсан эмээ ингээс олж ийм гэж бодлоо. Орон дээр маань эргүүлсэн. Ихэд төс энд нь яг тэр нэг